Minecraft. Гэхдээ Grow a Garden тоглох болно. Тэгээд ер нь бол тэгээд нэг иймэрхүү тоглоом байна. Би ингээд Minecraft-ыг T-Launcher гээд өөрсдийнх нь ер нь байдаг mod зохиодог юм руу орж үзсэн чинь энэ байж тараа. Тэгээ би татсан байгаа. Тэр цаана уг нэг юм байна. За, ямар ч байсан сая нэг хэдэн carrot энэчнээс аваад тэрийг одоо энэ шиг зарах байх. Яг Roblox-ийн гэвэл. Аа, за, тавыг авсан. Одоо энэ чинээс юм авах уу? Энэ чинь мөнгө хувиргадаг юм шиг байна. За, ингээд түр солингуутаа энэ чинээс дахиад нэг carrot авчээ. Оо, тэгсэн чинь авах боломжгүй болчихлоо. За, ямар ч нэг иймэрхүү юм байна. За, одоо тэгээд нэгэд хариад юу энэ чинь жоохон энэ чинь бас жоохон хүлээх юм байна. Grow Garden чинь бас шууд ургачихдаг шүү дээ. Oh fuck. Аа, за. 18 золсон. 18 зарчна гэдэг юм чинь шууд. Тэгээ бүгдийг хүрэл мөнгө болгоч. Хүүх, за. Одоо энэ чинс энийг нь авангуутаа. Үгүй юм, бүгдийг нэг болгох юм байна. 22 шүү. Нүгдээ тэрүүгээрээ за, ойлгоцоо. Одоо энэ нүгээрээ энэ юу вэ? Бэс юм уу? Minecraft дээр гэхдээ гүзээлзгэнэ байдаггүй үстэй тий. Одоо энийг авчи. Аа, за. Одоо тэгээд за, энэ ингээ гүзээлзгэнгийн хэсэг шүү заяа. Гүзээлзгэний хэсэг. Тэгээ энэ ингээд яг хуу carrot хэсэг. Үгүй юу. Газар ингээ тавьчих болд юм шүү дээ. What the fuck. За, ингээд за. За, одоо энэ гүзээлзгэнээ зарчээ. Чамд зарна гэстэй тий. 54 ширхэг silver coin толсон. За, эдлээ энэ бичлэг дээрээ яаж нэг тал мал руу энэ хавьцаа бамбу авчиад дуусгах заяа. Джеймс бас нэг хэдийг авчээ. Энэ бол чухал юм байна. Тэгээд энийг ийм алтан мөнгө болонгуутаа. Оо. Йоо, яах гээд байгаа юм бэ? Энийг энэ ийш ороод за, энийг нь авах уу, энийг нь авах уу? За, нэг үсэн үнэтэйг нь авна. Аа, за. Ингээд. Окей. За, одоо энийг ийшээ тавиад. Тэгээд ингээд. Энийг тэгээ олоолаа тоглол бүр гоё юм байна. Одоо яг яаж? Тэр нь яагаад ингэж дутуу ургаад. Ургацсан байгаа нь энэ юм уу? Оо, гүзээлзгэнэ тарьсан юм уу энд? Тийм биш. Тийм хаа гайхаж. За, одоо жимснүүдэд зарч очоод. Маа, энэ хэдэн жимсийг аваад та надаас. 39 шиг gold coin, окей. Энэ одоо юун загалмаас энэ одоо юун дагин яваад байгаа юм бэ? What the fuck? Энэ одоо яах ёстой юм? За, одоо жим тэрий та. Аа, энэ цэцэг зардаг юм байна. Энэ юу юм? Энэ pet зарах уу? Тэр pet gear cosmetic engines. Аа, за. Diamond нөгөө нэг ухдаг юм байна. За, тэгвэл одоо энэ чинь алтнаараа энэ skeleton болгох юм байна. Окей. Гурван skeleton болгонгуутаа нэмс дөрөв болгож дөө. Ингээд Тэнгүүтээ энэ дутуу шүү дээ. Энэ бас гүзээлзгэн байсан биш үү? Ямар энийг ингээд за одоо ингээд ухчин заяа. За, баахан юу тосон. За, одоо энийг заръя. За, энэ алюминий мод тоосон. За, окей, алюминий мод тоосон шүү. Алюминий мод энэ тавина. Энэ ихтэй амар сонин хэцүү юм байна. Энэ алимжид жоохон хэцүү юм байна вэ. Чи одоо авирж мавирж болоод шүү дээ. Ямар сонин. Нүгэл нэг юу хийж л та. Crafting table хийнгүүтээ ингээд тэгээд энд тавьчих заяа. За, энэ яах вэ? Энэ юу вэ? За, энэ яах вэ? Ингээд хоо энэ доод тал нь байхгүй болгож л шүү дээ. За. Энэ миний ингээ ухаж болох юм биш. За, одоо тэгэхээр саяны алимнуудаа зарч. Алим. За, энэ алим бол дэм юм байна. Энэ юу юм? Pumpkin авч. За, pumpkin-ыг энэ чигээс аваад юу вэ? Дахин унаад байгаа юм. Тэнгүүтээ bone meal-ээр оруулж. Ой, pumpkin бас ямар хэцүү юм бэ? За, энийг farm юу? Энэ бол хамгийн гайгүй юм байна шүү дээ. Элэг гэж. Оо. Салгансан юм аа нэрээ. За, одоо ингэж авчих юм байна шүү дээ. За, окей. Ингээ аваа. За, ер нь энэгээр л farm дийдүү. Энэ бол хамгийн гайгүй юм байна. За, одоо хэдийн энэ мөнгнүүдээ ийм болонгуутаа энэнээсээ төлөөд одоо тэнгүүтээ буцаагаад бүгдийг юу болгож байна. За, ингээд тэнгүүтээ эдрийгээ бас ийм болгож. За, 10 ширхэг юу болсон заяа. За, энэ coconut-ын модыг авахын тулд хэдэн, за яг coconut-ын модыг авсан. За, ингээ авсан. За, энэ ихтэй бас хэцүү л ах та. Энийг ер нь шал дэмий авч. Одоо энэ чинь бас саяных шиг байна шүү дээ. Тэгэхээр Аа, энэ чинь ингээд юу юм бэ штэ? Устгах ёсгүй юм бэ штэ энэ бол. Оо, за, энийг бол ингээ устгасан дээр юм байна уу бол. Би өөр аймар тэнэг нэг юм хийсэн байна шүү дээ. За, одоо энэ coconut-уудаа зарчихна. Coconut-уудаа. Тэгээд саяны coconut хэдий. Хортой болчих юм уу те? Зэнгүүтээ хоёрыг хийнгүүтээ энэ луугийн жимс мангоны мод. За, мангоны мод авчи. Одоо яг энэ чиг таринаас. Хвээ, ямар өндөр юм бэ? Оо, болохгүй байж тээ, энэ чинь ямар сонин юм бэ? What the fuck? Жоохон ингээд ухаж илт тэгвэл. Йоо, энэ ямар. За, манго нар аваад ир. Оо, болцсон шүү дээ. Нэг хулуутай болсон. Нэг манго 15 юу юм бэ? За, тэгээ энэ бичлэгээ ер нь дуусгах шиг аа. За, энэ бичлэг энэ үрээ дуусч байна. Тэгээд ер нь шал хэрэггүй mod байна. Дахиж бол тогломооргүй санагдлаа. Тэгээд лайк болоо sub дараарай. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Түр баяртай. Peace.